яг хизээ анх гэр бүл болоод ч юм уу эсвэл анх яаж танилцаад ч юм уу тэгээд энэ харилцаа хамгийн анх хэр удаа үргэлж явж аваад гэр бүл болсон ч юм уу энэ талаас юм ярил. За ерөнхийдөө хизээ гэдгийг заавал хэлэх шаардлага байхгүй хаа гэж бодож байна тий. Ер нь бол цуглаанд явдаг хамттай тий сайн итгэгч хүн байсан. Тэгээ миний хувьд гэсэн цуглаандаа маш сайн явдаг. Тийм хүмүүс байсан. Тэгээ цуглаандаа явж явах үедээ хоёулаа үйлчлэл хийдэг. Эзний өмнө тодорхой хариуцсан үйлчлэлтэй тийм хүмүүс байжаад тэгээл цуглаандаа явжаад анх танилцаад тэр нь 2 жилийн турш өргсөн баха. Өргөхэд тэгээд хорим хийх зөвшөөрөл нь тэр бас пастортойгоо ярилцсаад тэгээд зөвшөөрж анх одоо хоримаа хийчихсэн. Ариун хоримаа хийчихсэн гэх юм уу. Тийм. Тэгээд гэрлснийхаа дараа хэр удаа хамтдаа амьдэрсэн бэ? Гэрлсний дараа нэг 5 жил юм уу хамт амьдэрсэн. Тий. Тэр хоорондоо хүүхдтэй болсон. Тий, гэрлээл анх хурмаа аягүй сүртэй хийсэн байхгүй юу? Анхны хурим, хоёлаа анх ариун хурим хийж байгаа. Хоёлаа сүм зүглаанд үйлчлэл хийдэг хүмүүс. Тэгэл тухайн үедээл тэгэл маш гоё мөрөөдөлтэй байгаа шүү дээ. Тэгэл яг энэ бол яг миний насан туршийн гэр бүл гэсэн тэр итгэлтэйгээр хормаа хийгээл тэгэл хамаатан садан найз нөхөд юу гэдэг бүхнээсээ дуудаад тэгээд сүм зүглаанд пастораараа эцэслүүлээл тэр чинь гэж аяга сүртэй хором хийсэн. Тэгэл одоо балсараар яваал тэгэл бас хамтдаа залбирал хормаа хийснийхаа маргааш сүртэл цуглаанд очиод ингээл хайлаа ингээл амар халуун сэтгэлээр хэмэд бүлийг эхлүүлжсэн. Хэр удсан бэ? А 5 жил гэсэн шүү дээ. Тий, 5 жил гэсэн. 5 жил бас айгүй гал халуун байсан. Тэгээд ах өөртөөхөө хүсэл сонирхол хайр сэтгэлээр нэгдсэн гэсэн үг шүү дээ, тий. Яг нэг пастор ахлагч юм уу хоорон мэдээж миний хувьд тэгж л гэсэн шүү дээ. Хоёр өндөө сайн болоод тэгэл гэр бүл болъё тий. Тэгэл тэгэл одоо жишээ хэмлэл анх хором хийгээ суусныхаа дараа одоо маань нөхөр би ч 100% итгэдэг тий. Чи миний хувьд бүхэл зүйлч гэдэг юм уу? Тиймэрхүү үгүүдийг ингээл лаврантай ярьдаг. Тэгэл одоо миний хийсэн хоолыг итгэхийн тулд өөр газар хоол идэхгүй ирдэг ч юм уу? Ингээ тийм амир одоо юу гэх юм амир тийм бивэндээ татна. Тэгээд гэр бүл салт гэдгийг л үнэн яддаг хэцэн ш тийм бидний амьдрал болохгүй гэсэн тийм итгэлтэй л амьдчихсэн гэсэн үг тий. Тэгээд надад яг нэг хэлчихсэн нэг үг нь байдгийг. Би ч хам одоо 100% чи миний хувьд бүх зүйл манд болдог гэж хэлчихсэн. Тэгээд тэрийн сонсоод тохоо идэл тийм ээ л гэж бодож амч тий. Тэгэл миний хувьд ч гэсэн тэр хүн бүхэл амьдрал юм туршид наттай хамтайх ханижил гэж сонгож өөртөө гэр бүлээ болъё гэдэг амар гоёор л тийч гэр бүл болчихсон. Тий. Тэгээд яг салах хамгийн гол шалтгаан нь юу байсан? Ийм их гал халуун хайр харилцаа байгаа юм их чинь ягаад? Ягаад юм бол? Энд ч одоо итгэгч гэр бүл гэж явж байгаа штэ. Бусдаас бас арай өөр гэсэн үг штэ тий. Итгэгч бивэндээ гүнж байна гэсэн тэр тангараг тэр зүйлийг бүр олон юм нөгөөд тий өхөл хахцал салахаас нааш битэр салахгүй гэсэн тангараг үгэд гэрэлсэн гэр бүл шүү дээ тий энгийн гэр бүлээс арай өөр гэсэн байхгүй тий тэгээд би одоо шалгах шалгааны нь би сайн ойлгодоггүй миний хувьд юу ч ойлгоогүй байжад одоо салсан гэх юм уу та тий ихний 5 жилийн хугацаанд ихний 2 жил үлэн тэр зай завсар орохгүй байсан тий бүх юм гоё исэн. Тэгээд хүүхдээ дөрүүлээд хамтдаа хүүхдээ хараад баярлж хөөрөөл ингээл явж исэн. Тэгээд нэг л мэдсэн чинь 3 жилийн дараагаас эхлээд Виктори харилцаанд ямар нэгэн асуудал байгааг ер нь мэдчихэлсэн. Тэгсэн ч гэсэн тэр болгоныг одоо өөрчилж, тэр болгоныг засаж, дүү сайжруулахыг хичээж явсан ч гэсэн одоо миний нөхөр гэх тэр хүн өөрөө ингээд салъя гэсэн тэр шийдвэрийг гаргасан. Тэгээд би тухайн үед өвчрийг ойлгоагүй, шалтгааны нь ойлгоагүй. Тийм аймаг гүн шоконд орсон. Би яг нэг жилийн турш, 2 жилийн турш бүр аймаг шоконы байдалтай явсан. Салсныхаа дараа юу? Салсныхаа дараа. Тийм. Ихсэн ч гэсэн миний хувьд бол
яг бурхнаас холдож болохгүй гэдэг нэг л тэр үг байсан байхгүй. Тэгээд ерөөс сүм цоглондоо бүх хийх системаа хийгээд тэгээд явсаар байсан гэсэн. Тэгтээ ерөөсөө би учрыг ойлгоогүй. Энд ерөөсөө хэлээгүй гэсэн үг юм уу? Зүгээр л салын гэл ер нь харилцаа муудаж байгаа мэт гэж чааш танилцаа ажмаачмаар муудсан. Тэр болгонд нөгөө нь алхам алхам хийгээд явахгүй чичээсэн. Тэг сайн ихнэр байсан гэж боддог. Тэг гэр бүлтэй хүүхдтэй хараал. Тэг ил нөхрөө хүлээгээл сайн ихнэр байсан. Тэгтээ яг юу нөлөөсөө сайн мэдхгүй. Магадгүй тэр ажиллаж байсан ажил нь нөлөөсөн юм уу? Ажлынх нь хүмүүс нөлөөсөн юм уу? Сайн мэдхгүй. Тэр одоо ч гэсэн тийм мэдхгүй. Тэг тухайд бол би юу ч ойлгохгүй асуугаагүй. Мэдээж асуув шүү дээ. Яагаад салж байгаа? Яагаад булаасан шүү дээ. Тэр ямар ч шалтгаан хэлэхгүй шүү дээ. Тэгээл зүгээр л одоо бит хоёрын зан ааш бүх зүйл тохирохгүй байна. Тийм. Зүгээр хайр нь хөрцсөн байгаа байхгүй. Тэгээл салыг л салж байгаа байхгүй тийм. Тэгээ тухайн үед л нөгөө эмхтэй хүн чинь юугаач ойлгодгүй юм бэлээ. Иргэд ирэх юм байх гэж бодоол. Би бүр гэрт нүртэл хүргэж өгчсэн хамаг хөвцөйн ингээд очиад за амралт үгүй. Чамд амралт үгүй. Гээ гэрт нүртэл ингээд амар том хөвцөстэй. Питорийн салт бас амар сонирн байсан л да. Энгийн хүмүүс задлаж нүдэлцээд муудалцаа салдаг бол миний хувьд эргээд тэр хүн ирэх орон зайг нь үгийгээд бүх юмыг хүлээцдэгэр хүлээж авч ирсэн. Яг салхийнхаа өмнөх өрөө хүртэл ингээд пицца захиалаад гэр бүлэр идчихэж штэ. Тэгээ 14 хоногийн өмнө хаа надад салъя гэж хэлээл 14 хоногийн дараа явсан байхгүй. Тэгээ яг өмнөх өрөөнд тэр хооронд питоэр айс хэрэлтэж одоо задлтаагүй зүгээр л ярилцсан. Тэгээ өмнөх хоорон хүртэл би нөхрийгөө эргээд ирэндээ гэсэн итгэлтэйгээр ингээд хамтаа пицца авааж идэл нийлдэл тэгээл ингээд цаашаанаа ингээд хэсэг хугацааны л асуудал байх гэж бодов. Тэгээ явуулж исэн гэсэн байхгүй. Тэгэхээр эмхтэн өөр нь тэгдэл юм биш шүү дээ тий. Үлээдэг. Тий одоо бүгдийг шууд зогсоож чаддаггүй. Аа эргээд ирэх байх, төр зүрийн байх гэдэг юм гордлог айгүйх байдэн л. Тэгээд одоо яг салаад хэмжилсэн. Да одоо бараг салаад 5 жил болж байна. За, сая итгэж гэр бүлийн кейсийг сонслоо. Тэгвэл одоо үргэлжлүүлээд ер нь итгэж хүн, итгэж биш хүнтэйгээ гэр бүл болж болох юм. Энэ яг зөв юм уу? Эсвэл буруу юм болов гэдэг талаар хамтдаа олж мэдцгээе. Кейс итгэж хүмүүс итгэж мөтегээ суугасаа гэж боддог юм уусаа. Тэм зүг зүгээр тэгэхээр хүүхдээ гаргаж ирээд өсгөөд ингээл хингэл аав ээж нь яаж сүмдээ очихмаа нэг нь үгүй гэдэг. Тэгээд ингээ. За тэгээд дээрээс нь хамаатан саднууд нь хатан мэжүүд нь чи бити хүүхд сүмд явуулаад байгаагаараа энэ дээр их юм бол нэг нь итгэвч, нэг нь итгэвч биш бол итгэвч бишээ энэ илүү ингээд даах хандлагатай болол за гэхэл итгэвч юм ингээд. Аа итгэвч юм эсвэл хоорондоо санаа нийлээд үгүй ээж, үгүй аав уггүй хамаатансад би хүүхдээ сүмд яваад ингээ хоёлоо ингээ зогсох гэдэг ондоо байт ингээ гих чинь наацхийн практикал юм ярьчлаа шүү. За амьдрал яг тохиолдож жишээ л дээ. Пастор нэм тиймэрхүү юм хардаг. Тэгээ ингээ харсан чи яач ус итгэдэг хүмүүстэй байх юм бол хоёлоо хамтдаа би биний ойлгоод тэгээ Христ дээр ирээд хэрүүл маргаан болсон чи би миний уучлахгүй байхааргүй хэцүү юм болсон чи Христ дээр ир Христ бидний төлөө үйлслэе гэнгээ ингээ эвлэдэг. За Христ уучлагсан юм чи Христ бидний уучлсан юм чи уучлаа гэнгээ ингээ ярьдаг. Тэгэхээр Христ итгэж хүмүүс итгэж хүмүүстэй нийлэх нь яалтчгүй ол зөв сонголт байдаг юма гэж. А тэрнээс энийг хуульчлах юм уу эсвэл энийг хийхгүй бол болохгүй эсвэл энийг хийхгүй бол там дорн эсвэл итгэж хүн биш хүнтэй суугаад там дорн ч юм уу эсвэл оо хараагдсан гэж бол ярьдгүй тэгж бол би боддгүй. Христ бид нар итгэсэн итгээгүй Христ хийх зүйлээ хийцэн. Аа бидний хүн төрлөختний гмийн төлөө нас орсон дахин амьсан бид нар итгэсэн итгээгүй. Аа тийм ма хийцэн. Аа тэгэхгүй бол бид нар нөгөө итгэсэн итгэлдээ айгүйх найдаж амьдардаг. Итгэсэн итгэлдээ итгээд байдаг. Жинхэнэ Христэд биш. Тэг би төрөө үйлжсэн те ингээд. За би ямар ч байсан нэг сүүлийн 10 20 жил явчлаа. Ямар ч байсан сүмээс олдог итгэсэн. За би чинь энэ гайгүй юм шиг байна. Итгээд авах юм шиг. За би ямар ч сүм. За ямар ч сүм би юм хийцэн. Ямар ч байсан би хүмүүст ингэж тусалдаг. Ямар ч байсан би Христд ингэ мэдхгүй ямар нэгэн би гайгүй баха. Вакцины хийлгэсэн. Одоо би нэг өвдөхгүй баха гэдэг шиг. За би итгэсэн гайгүй баха гэдэг юм. Итгэх итгэлийнхэн чадвартай найдад. Гэтэл үнэ хэрэгтээ бид нэр итгэсэн. Бидний итгэх чадвараас үл шалтгаалan Христ хийх юм а хийсэн.
Тэгээд тэрд нь л итгэх юм болоо да. Христэд жинхэнэ итгэх. Тэнс итгэсэн итгэлтэй итгэх биш гэх юм уу да. Ямар нэгэн ашиг сонирхол, ямар нэг өөр зүйл биш. Цэвэр гой хайр сэтгэл бибиний хайрлах хайрн дээр л байгаасаа л гэж үстгэлтэй мэдээж. Одоо бибинд нэг сайн биш ирнэ. За зөвхөн олдохгүй нэг итгэгч залуу юм байна. Итгэжэл итгэж л юмтай. За энэ тэл нийлжтэй одоо гэж бас жоох сонь. Итгэгч юм чинь болно л гэж бас ингээ муухаад тахна бас. Тэгээ гой цэвэр, гой бибинд хайртай сэтгэлтэй л гой очирч нийлээс өөр юм дээр ч биш л гэж бодож юм да. Анд их хитэн юм шашинлаг муухарсан юм байх хэрэггүй. Пастор хүн эсвэл сүмийн ахлагч хүн сүний хүмүүсийнхээ амьдралыг мэднэ гэсэн нэг ч тийм ишлэл байхгүй шүү дээ. Тийм зүйл байхгүй. Биднэрт тийм эрх библиэд өгөгдөөгүй. Би пастор хүн л дээ. Гэхдээ надад бусдын амьдралыг мэдэх эрх өгөгдөөгүй. Заах тэр байдгаа заах эрх өгөгдөөгүй. Хэрвээ тийм бол үгүй сайхан л биш үү? Би сүмийнхээ ганц бие залуучуудыг харж аваад хоронд суулгачмаар шүү дээ. Өө, али инхэ? Али чи шинтээс үү? Али хинэтик? Чи наад ажилла болоо сүмд ажил. Өчи наадхаа орхиод ингээд сайхан ингээд өвчл болж гэтэл надад тийм эрх нэ байхгүй. Надад тэр хүнийг тэндээ суулгадаг суулгахгүй хай. Ийм эрх Библиэд бид нарт өгөгдөв. Пастор нь бид нарт тэднэрт туслах, үйлчлэх, тэднийг Библийн дагуу заах, тэ урамшуулах, эсвэл Библийн дагуу буруу юмж бол одоо буруушаад зэмлэгч үү гэмүү. Ийм л эрх нь бид нарт байгаа болохос тэр хүний амьдралыг заах уу эрх байхгүй. Тэр өөрсдөө шийд хэрэгтэй. Өөрсдөө залбираад өөрсдөө бах биендээ хайртай болсуу. Тэг болохгүй бол тэгэл суухгүй ч болно. Өөртөө шиг. Хүн итгэж биш хүнтэй суулаа гэд бузарт бол би тооцогдно гэж бол боддгоо. Израильчууд бол хуучин гэрээний үед Израиль биш үндэстэндээ суухыг бузар гэж тооцдог байсан нь хөвч хөндөлөх хуулаараа хөвч хөндөгдөөгөө одоо нөгөө хоцлуулаагүй үнтэй суухыг буруу үндэстэндээгээ суух нь зүгөө гэж үздэг байсан. Тэр зүйлэрээ яг өнөөгийн нэгэнд бас итгэж итгэмтэйгээ суухгүй бол хараагдана гэж юм яваад иж магадгүй л юм. Би бол хараагдана гэж боддог шүү дээ. 1-р Коринтын 7:14-с нь би уншия за. 14 л юм байна угаасаа. Учир нь үл итгэгч нөхөр нь эхнэрээрээ ариусгагдсан байна гинэ. Үл итгэгч эхнэр нь итгэгч нөхрөөрөө ариусгагдсан байна. Үл итгэгч эхнэр нь итгэгч нөхрөөрөө ариусгагдсан байна. Тийм бишсэн бол та нарын хүүхдүүд бузар байх байсаа гэж гинэ. Харин одоо тэд ариу ажаа гэж. За яг энэ ишлэгийг ингээл ганцхан ингээд дангаар нь байрал хүмүүсийг урайлаад явах нь утгагүй л да. Зүгээр яг би юу жилж байгаа гэхээр аа хүнийхээ хувьд ингээд бодохоор жишээ нь миний охин тоо суух залуу хаач яв хинч юм бэ? Миний үд хинч би одоо гудамжинд тарал танихч үгүй хинч. Тэгвэл миний охин тоо суух юм бол би хүүхдээгээ л хүлээгээ л аа. Миний охин үнэхээр хайртай болоод тэгээд цаашаа үргэлжлүүлээд гарсан хүүхдүүд нь миний зээ ач би ингээ гэр бүлтэй хүлээгээл ам миний гэр бүл л болно. Гэмт хүн би хүртэл хүүхдтэй ингэж хандж байгаа бол мөнхий бидний мөнхий эзэн биднэрт ямар хайртай вэ? Ялгаагүй итгэгч биш хүнтэй одоо суусан байсан ч гэсэн миний хүүтэй суусан, миний охинтой суусан гэд хүлээгээд авч чадахгүй гэж би бол тэгж бодохгүй нэг эзэн минь бас л өрхөө хүүхдээр ингээл гэр бүлтэй хүлээгээл ах бах гэж би итгэдэг шүү. Энэ миний бодол шүү. Тэгээд тийм болохоор би амар ингэж нөгөө юм шашинжуулж энэ буруу одоо чи хараад итгэдэгүндээс бас бушуухан салмал гэж юм те тэр талаас нь ярьдгүй. Хүн хүний өөрсдөө сэтгэл зүйн онцлог ингээд шингэсэн манай христ сэтгэл маань гэсэн олон мянган жил католик шашинд бас ингэж гарч ирсэн. Би түр ярьсандаа Ромын католикууд ингэж олон мянга гаруй жил явж байгаа. Тэгээ Мартин Лютер протестант гэдээ тустай ингээ гарсан ч байсан ч гэсэн католикуудын аамар юм уу шингэсэн байдаг. Одоо контрол ингэжлэхгүй тэгжлэхгүй. Ингүүл чи тамд орно шүү дээ. Тэгээ чи нүглэн амжлахгүй болохгүй гэдэг ингээл хүмүүс ингэ яад бол католик удаан яваад ингээд ирэхээр нөгөө хүмүүс сүмдээ явах нь айгүй ингээ багасдаг. Итгэл нэг багсаад суучрас гэж айлгаж өө сүмдээ явахгүй л чи одоо баг авлаа алд шүү там дурын шүү одоо яад гэж бид жишээ болгоо яачла ингээд дандаа айлгах тактикаар аягүй хин гэж барьж явж идэг энэ юм жоохон бид нэр ингээд католик хэдий биш ч гэсэн шингэцсэн ингээд жоохон юм байдаг хүмүүсийг айлгах тактик их ажиллагтай байдаг байхгүй
Нөгөө талаараа гэр бүл гэж яг юу юм бэ? Энэ мөнхийн зүйл биш шүү дээ. Иесус Христос өөрөө хэлдэг шүү дээ. Эзэн одооны хүмүүс тэрнтэн сун, энтэн сун, тэр хүүгээ энтэн. Энэ бүхэн зүгээр энэ үеийн л юм гэж байгаа байхгүй. Ирэх үеүдэд энэ ямар ч хэрэггүй болно. Одоо бид нар нөгөө тэнгэрлэгч нар шиг бийтэй болно. Тим шаардлага байхгүй. Үеүдийн тухай ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үеүдэд бид нар хүнтэй суухын тухай ярьж байгаа. Энэ яг мөнхийн яг юмтай харьцуулбал бас нэг төр зүрийн нэг зүйл шүү дээ. Тэгэхээр илүү тэр мөнхийн эзэндээ бас анхаарч хандах хэрэгтэйгээд тэгээд их эзэн минь өөрөө энэ зүйлийг юу гэж харж байгааг нь харахыг чухалчлах ёстой юм. Та нар ингэж ёстой. Энэ нь хамгийн зөв гэж шахаад нь энэ бол миний итгэл. Хүмүүс итгэх гэхгүй намаагүй. Хүмүүс ойлгох ойлгохгүй намайг дэмж дэмж юм. Би өөрөө ингэж итгэдэг гэдэг нь байлаа. Өөр үзэл бодолтой хүн байсан ч бидний хайрлахыг заадаг үгүй ятахгүйгээр би энэ хайрлаа. Тэм ч бас олон үгтэй байлгаад байдаг. Хайрын мөн чанар нь тийм юм шиг. Тэнтэй адилхан христлэгч хүмүүс ч гэсэн жоохон өөр өөр бодолтой хүмүүс байдаг. Гэхдээ явж явж энэ нь би энэ хайрлахыг сурах гэдэг юм лөө. Үзэн бүр би энэ хайрлагч гэдэг өөр үгтэй бодолтой хайрлаа. Бидний шиг хайраар өсөөсөө. Энэ сэдв маань туйлын зөв эсвэл буруу гэсэн үг байхгүй. Хүн бид нар таны өмнөөс шийдвэр гаргаад хинтээ үерхэх эсвэл салахыг ч шийдэх мөн заах хэрэгтэй хүмүүс биш гэдгийг санаарай. Бидний дэлхийдээр хөнгөрүүлэх хугацаа хүсрээл 100 жил. Энэ өгөгдсөн цөөхөн хугацаанд Бурхан биднийг аз жаргалтай, сэтгэл хангалуун, нэг үн цэнийг хуваалцдаг, нэг ижил бодолтой хүнтэйгээ хамт өнгөрүүлээсэ гэж хүсдэг гэдэгт эргэлзэхгүй байна. Тэрнээс банк итгэл үнэмшлээсээ болж зөрчилддөг, мухар сүсэгтэй, өөр бурхт их шүтдэг гэх бид асуудлуудаас болоод банк бухимддаг, стресстэй, уур хцаартай, эсвэл ганцаардал тун өмрөөгөөсэй гэж бидний бурх эцэг хүсдэггүй байх. Тиймээс болж өгвөл итгэгч хүнтэйгээ гэр бүл болох нь хамгийн мэргэн шийдвэр байна гэдэгт итгэлтэй байна. Ийхүү хамтдаа ярилцсан залуу пастортай баярлаа. Ингээд өнөөдөр хадугаарыг өндөрлөө.